үйдээ цантаа болчоод энийгээ бол ганцаараа хэрэглэвэл нэлээд удаан хэрэглэнэ. Аа тэгээд сайн гулгад сурчаад би тэнцэнд ормоор байна, би сонирхогч болмоор байна, би ер нь тууштай хичээлмээр байна гэвэл цан маань жоохон үнэтэй болоо. Тэгтээ яг дугуй бол маш үнэтэй байдаг. Тэгэхээр цан бол нэг сая төгрөгөнд бол тэгэл өөрийнхөө хэрэгцээг бүрэн хангаад авах юм боломжтой. Хамгийн гол нь эрүүл мэндэд маш одоо их хөрөнгө оруулалт хийдэг. Уушиг бол маш цэвэр байдаг. Дандаа цэвэр агаараар амьсгална гэдэг бол их ховорхон спортод байдаг. За, өөр. За, сайн байна уу? Миний сонсогдож байна. Сонсогдож байна. Танаас гадна одоо манай Монгол улстын уран гулгалт тишүүр зэрэгэр ер нь хүмүүс хэрэг хичээлдэг вэ? Энгээр одоо өвлийн олимпиад орох магадлал ер нь их байдаг. Ер нь хийхдээ цанаар орд юм байлаа өвлийн олимпиад. Тэгээд энэ талаар би түрүү хэлсэн байгаа 64 оноос хойш Монголын цанчид бол өвлийн олимпийн буугаг таслаагүй. А тэшүүрчид бол цуг оролцож ирсэн боловч одоо 2002 оноос хойш тэшүүрчид эрхээ авч чадхаа байсан байгаа. Яагаад тэгэхээр тэшүүр маань бол өөрө гүйлтийн тэшүүрээр эрх авах боломжтой. А тэшүүр маань өөрө 400 метрийн тойрог байдаг тийм ээ та нар мэднэ тийм ээ. 400 метрийн тойрог дээр хоёр хүн уралддаг. Тийм учраас олон улсын тэшүүрийн холбооны нөгөө тамирчдын лимит нь арай бага байдаг. Цанчдыг бодвол цанчид бол 3 км 5 км-ийн зам дээр 100 гаруй тамирчид бол уралдах боломжтой. 5 10 15 км-ийн зам дээр ингээд бүгдээрээ зэрэг гараад явсан ч болдог, 30 секундын зайтай гараад явсан ч болдог. Одоо уралдаан зохион байгуулах дүрмээсээ маш их шалтгаалж байгаа. Тэшүүр нь болохоор 400-ийн тойрог дээр хоёр хүн уралдана. Дараа нь дахиад хоёр хүн уралдана. Иннээсээ шалтгаалаад нөгөө олимпик зохион байгуулах хоног хугацаа энэ олон улсынхаа дүрмээсээ шалтгаалаад манай тэшүүрчд маань одоо 2006, 10, 14, 18 оны олимпик буюу дөрвөн олимпик бол алгасаад байгаа. Аа уран гулгалт маань бол яг тэшүүрийнхээ холбоонд харьяалагдаж тэшүүрийнхээ спорт руу харьяалагдаж явдаг байгаа. За тэгээд энэ Яармаг руу бол одоо нөгөө тэшүүрийн битүү дээвэртэй стадион буюу уран гулгалт шортрик хоккей хөгжих боломжтой юм ордыг барьж байгуулж байгаа юм билээ. Сонсогдсон. Сонсогдсон уу? За өөр асуух асуулттай хүмүүс юм байна. За би асууж байна. Тийм бэ? За. Одоо би яг танаас өөрөөс чинь яг та хэдэн настаас эхэлж хичээлж ирсэн бэ? Таныг яг энэ спортод дулуулах урлаг болсон шалтгаан чи юу вэ? Би болохоор энэ спортоор 12 наснаас ахуулаад хичээлсэн. Тэгэхээр 1997 оноос хичээлсэн гэсэн үг. За би өөрөө Төв аймгийн Заамар сумын уугуул байгаа. Тэгээд Заамар сумынхаа бүр алтны уурхайн сургуульд сурдаг байсан. Манай Заамар бол дандаа алтны уурхайтай сум байгаа. Тэгээд манай тэр алтны уурхайн сургууль бол заалгүй бийн тамирын багшгүй тэгээд нэг юм сургууль байсан. Тэгээд тэр сургуулийн маань тэр уурхай нэг жолоочийн ихнэр цами спортын мастер гээд тэгээд манай сургуулийн захирал өөрөө хөвсгөлийн хүн байж таарад тэр багш нь тэр хүн өөрөө бас хөвсгөлийнх байж таараа тэр хоёр нийлээд ер нь ингээд санаа хүүхэд болгуулж үзүүл яадаг юм бол гэсэн. Тэр хоёр хүний яриан дээр одоо хүүхдүүд шалгаруулж аавна гэдэг дээр гүйж очиод шалгараад тэгээд миний анхны багш бол одоо хөвсгөлийн аруулдаг сумын харьяад цаны спортын мастер алтар спорт хороонд ардуу цэцэгмаа гэдэг очтой байсан. Цэцэгмаа гэдэг хүний шат байгаа маа. Тэгээд би ер нь нэг л дуртай юмдаа бол тэр чигээрээ дуртай байдаг тийм сониуч хүүхэд биш. Нэг л юмыг барьж авсан бол эцсийн хүртэл явах юм сонирхолтой байдаг. Тэгэхээр ингээд 12 наснаас ахуулаад хичээлэл анх хичээлэл одоо цаман дээр гараад нэг 40 тонол улсын аварт ороход 2000 медаль авсан. Тэрнээс хойш би юусоо болий гэж бодож үзээгүй. Их спортод яг 13 жил явсан. Тэгээд цаны спортоор одоо 6-р ангийн хүүхэд, 5-р ангийн хүүхэд байхдаа хичээлчээд 10-р ангид байхдаа би Улаанбаатар төмөр замын тамирчин болсон. Багш нар бол одоо тухайн үеийн багш нар 60 сая төгрөгийн цалинтай байгаад би Улаанбаатар төмөр замын тамирчин болсон.
80,000 төгрөгийн цалинтай ийм тамирчин байсан. Тэгээд миний араас бол одоо надаас 3 дуу цаны спортын мастер Марантуя гэдэг тэр сургуулиас нэг хүүхэд нэг охин гарсан. Ингээл бит хоёроос өөр тамирчин тэр сургуулиас гараагүй. Тэгээд сургууль маань 2002 онд нөгөө алтны уурхад дампуурхад зэрэгцээд цуг дампуураад тосхон мосхон тэгээ байхгүй болоод одоо сумын төвийн сургууль хэлээдэг. Бас их сонирхолтой заалгүй газрын тамирчин гэдэг нэг хүмүүс сонирхон гайхаад ийм. Сонинд өгөө шүү дээ. Тий нөгөө ихэнх тамирчид заалтай газар байдаг бол би заалгүй газраас гарч ирсэн. Тэгээд заал малч гэж мэдэхгүй, спорт тоглоом гэж мэддэггүй хүүхэд. Цанаар голгож гүйдэг, зунан гүйж хөнгө атлетикаар хичээлдэг, өвлөн цанаар хичээлдэг тийм хүүхэд байсан. А тэгээ нөгөө танай оюутнууд бас байх зэрэг 28 удаагийн авраг гэд би өөрөө асуух гэж байна. Тий нөгөө 35 настай мөртлөө яахлаараа 28 удаагийн авраг болчтой юм бэ гэд хүмүүс айгүй хингэж боддог. Тэгэхээр цан маань өөрөө дотроо айгүй олон төрөлтэй байдаг. 3 км, 5 км, 10 км, 15 км гэд нас насандаа ингээ километрүүд нь ахаад явдаг мөртлөө нэг хүүхэд 13-аас 14 насандаа 2 удаа одоо хувийн зайд уралдаад 3 дахь нь буухийн уралдаанд уралдах юм боломжтой байдаг. Тэгэхээр нэг хүүхэд жилд 3 удаа авраг болох боломжтой. Тэгээ яг үүнтэй адилхан ингээд 13 жил хичээлсэн мөртлөө 28 удаа авраг болж байгаа. Энэ маань бол одоо бүх автомны спорт кап одоо бүгдийг нь оролцуулаад ингээд 28 гэж тоолсон байгаа. Тэгээд энэ насан туршид өсвөр нь хамт уу? Хамт насанд хүрээд ирэхлээрээ тий хамт тоологдож байгаа. Насанд хүрээд ирэхлээрээ энэ маань бол одоо 4 удаа нэг жилд 4 удаа авраг болох боломжтой. Тишүрч гэсэн одоо нэг жилд нэг хүн 6 удаа авраг болох боломжтой байдаг. Одоо бүх бол 48 дэл барилдсан бол 48 дэл авраг болдог гэдэг шиг биш. Нэг удаа, нэг жилд одоо 4 удаа авраг болох боломжтой ийм спорт шүү. Тэр их хүмүүс айгүй гайхаж асуугаад итгэв бас. Хоёр олимпиадаар уралдсан ямар зайд уралдаж байсан бэ? Бэлэнд 10 км-д уралдаж байсан. Аа, хоёулаа 10 км тий. Хоёулаа 10 км-д эмэгтэйчүүдийн стандарт цай. 10 км-д уралдаж байсан. А юу нь болохоор тишиг сонгомол техникээр оролцож ирсэн. Хоёр өөр техникээр хоёр удаа. Но 6 оны олимпиад орчоод хүүхэд гаргаад 10 оны олимпиад оролцож ирсэн. Айс олон юм ирсэн шүү. Тэ. Одоо манай хүү 14 настай. Айд олимпиад төгөрж ирсэн юм. Ванкувер 2010 оны олимпиад туга бариад олимпийн наадамд оролцох нэгтийн ажилласан нэг яриач. Тэр сэтгэл ерөөсө хамгийн гой сэтгэл гэдэг. Одоо туг өрнө гэдэг чинь бол одоо тэгээд хэн болгонд бас тамирчин болгонд тамирчин болго олимпиад орох тохиогоод гэдэг тамирчин болго. Тэгээд олимпиад орох туг өрнө гэдэг чинь эдгүүн заяа гэдэг л шүү дээ. Тэмхтэн хүн. Тий, ер нь цөөхөн тий. Одоо Монгол улс бол олимпиад орж эхэлснээсээ хойш одоо туг барьсан хоёрхан тохиолдол одоо эмэгтэй хүнд байсан. Хоёрхан эмэгтэй хүн одоо туг барьсан тохиолдол байдаг. Нэг нь 1988 оны Калгаригийн олимпиад олон улсын хэмжээний мастер инхээгч маань бол туг барьж ирсэн бол 2010 онд дахиад Канадын Ванкуверт би туг барьж гэдэг нээлтэнд оролцож ирсэн. Ерөөсөө Монголд хоёрхан эмэгтэй хүн гэдэг. Олимпийн наадамд туг барьж оролцож ирсэн. Тэгээд ер нь ингээд яг туга бариад олимпийн наадмын нээлтэнд ингээ гарахлээр л гарахаасаа өмнө их юм болно шүү дээ гэж чинь одоо тамирчид орж ирдэг хоолоогоор бүх тамирчид миний өмсөн хувцсыг хараал гайхаал цуг зураг авахгүй гээл баахан тэнцээ зураг авахул захуул ингээл Монголиа гээл Эрдэнэ очир сүрэн кросс контри скиер гээд гараад ирэхлээр тэр том стадион бол хав харанхуй зөвхөн гэрлэл гялалзаад байдаг гэрлэнүүд тэгээд дөрвөн талд нь том дэлгэцтэй тэр дээр би ганцаар гарч ирсэн. Тэр хамгийн гоё. Хин ч намайг харахгүй. Би зүгээр л инегээл өөрийгөө л хардаг. Өөр хин ч намайг харахгүй. Тэгээд тэр бол хамгийн гоё. Нээлтэн жагсаал кайф авах гэсэн. Тэгэхэр ч одоо тэгээд нээлтэн жагсаал тугаа гараад явхлаэр ганцхан бие л гараад байдаг. Тэгээд ерөөсөө цаанаасаа инээ төрөл цаанаасаа ингээл баяр багтал төрөл. Тэр хамгийн гоё. Гэтэл юуны Ванкуверийн олимпийн ирэх надад хамгийн үнэтэй олцсон байх юм 6 оны олимпиас илүү. Ягаад тэгэхээр би 10 онд олимпийн эрхийн тэмцээнд одоо олимпиад орох гэж байгаа тамирчин 9 онд эрхийн тэмцээнд орох гээд Улаанбаатар хотод бэлтгэл хийж явахдаа цамтаага
Яч юу? Тэгээ би юм зорцсон байдаг. Орохгүй бол болтгүй байдаг. Тэгэл ч өөртөө жинхэнэ тесвэр төвчээр хоёроо гаргаал ар гэрээсээ одоо сэтгэлийн дэм аваал ингээд хугарха хөлтөө хөлөө боож дэлхийн аврагт оролцож олимпиахыг авахыг авч ирсэн. Насаа амж хөлийн манд боож хөлтөө хөрх явуулжсэн. За манайхан цаг нэлээд өгч чинь 10 минут үлдсэн байна. Би нэг ухаан мэсэж байгаа. За наран зулуу. Байна уу? Тий. За асуугаарай. Байна уу? Байна. Асуу. Асуу. Байна уу? Очко сонсож байна уу? Мэдчихгүй минийх. Байна. Одоо сонсож байна. Аа за. Та наран зулуу асуугаарай. За би нэг буудлын спортоор хичээлдэг аахгүй юу? Тэгээд манай буудлын маань өвлөдөө бэлтгэл хийхдээ олимп эрдэмтдээдэг олимпиадад очиж цанын бэлтгэл хийдэг. Тэгээд би яг саяхан анх удаа тэр цанын бэлтгэлд явсан чинь нэг гүйлтийн цан хийгээд амар амсгаатад бүр ингээд уушны багтаамжтай ш тэр юм уу бүр ингээд амсгааны тасгал масгал юу н хийдэг үү? Амсгалын тасгал масгал юу н амар хэцүү хэлээ. Гүйлтийн цан бол яг хийгээд болсон чинь тийн тэр бол нэг дуу янз бүрийн амьсгалын дасгал хийх гэдэг гэж сухгаал тусгай амьсгалын дасгал хийнэ гэж байхгүй бид нэр ерөөсө 4 мөчөө зэрэг хөдлүүлэл тэгэл гадаа одоо яг агаартаа байдаг учраас уушиг аяндаа тасж хийдэг ер нь бол цанаар амархан амжилт гаргана гэж байхгүй олон жил хичээлж ижил амжилт гаргадаг спорт байгаа тэгэхээр ер нь дассан байдаг. Тэгээд буудлагынхан бол нилээн 50 байдаг хүн байх нь шүү дээ өөрөө бол тийм. Харин ч тийм тэгээд нилээн 50 байж хад чинь ингээд хүчээр дөрвөн мөчөч гэвэл хүн хөдөлгөөд ирэхлээр ингээд амсгаадаад зүрх мөрөгч амаараа гарга уушиг зүрх амаараа гарга. Тийм болсон. Сандраад бүр юу болоод байна гэдэгтэйгөө. Тэгээд бүр амсгаа чи ингээд тогтож өгөхгүй бүр том том амсгаа аваад урт урт аваад ингээд зүрхт нь маш ихээр ачааллаад хажуугаар нэг цэвэр агаар ясгалтад болохоор бүр тэжээр явж оруулах шигсэн. Тэгээд энийг бол ингээ баг багаар гулгасаар байгаа тасал болох юм бол танаа дээр бол биатлон хичээлж байгаа шүү дээ. Биатлон гэдэг чинь бас айгуу сонирхолтой спорт. Миний хувьд бол биатлоны Азийн аврагт оролцож явсан. Бас энэ амьсгаа нөгөө хараа төгжих одоо тэднийг бүгдийг нь хослуулдаг их сонирхолтой дэлхийн одоо нөгөө топ 10 спортын нэг шүү дээ биатлон чи. Тийм. За байна. Тийм сайн байна. Одоо тийм цааш өглөө хэрэг гоё вэ? Виатлаг сонирхолтой санагдсан шүү. Яг л гоё шүү. Би одоо тургуулын тойрмоор хийгээл. Тийм. Одоо нөгөө Пёнчаны 2018 оны Олимпиад авна гэж байхад Азийн аваргыг биатлоны Азийн аваргыг бас тэнд авч ийсэн. Тэгээд би тамирчнаар нь бас хашиард нэгтэйэр бас оролцож яла. Бууга үрэл яваал. Тэгэл буудаал. Биатлоны нөгөө зам нь гүйлтийн цаныхаа замыг бодвол багта арай багтай байдیں۔ Гүйлтийн цан нь арай илүү нөгөө ур чадвар шаарддаг. Биатлон бол хүнийг амьсгаад болох зорилготой, техник гаргуулах зорилготой. Тэгээд дээрэс нь буудуулах зорилготой. А цан бол бүх хүний бүх ур чадварыг яг цанаар нь гаргах зорилготой. Биатлоны цан бууд хугацаа буудах тоон хэд байдаг вэ? Ер нь бол нэг удаагийн уралдаанд 10 сум, а холын зайд бол 20 сум. Ондра зай төрөлт юм уу те? Зай төрөл байлгүй яах вэ? Буха гэж байна, богн зай байна. Ер нь буха юу биатлон чи эхлээд 2.5 км эхлээд гараанаасаа гараад 2.5 км уралддаг. Тэгээд эхний буудлага хийчээд дахиад 2.5 км уралдаад хэвтээ буудлага хийчээд босоо хэвтээ гэж хоёр бууддаг байхгүй юу? Тийм шүү дээ. Тийм, хэвтээгээ буудчаад тэгээд 2.5 яваад алдсараа тойрог нэмдэг те. Хамгийн баг зай. Нэг сум алтахаар зай нэмдэг тий. 150 м торгуулийнхан тойргонд. Тий. 150 м тойрдог. Тэгээд нэг буудлалтанда 5 сум гаргах хэвээр. Тэгээд сүмдэг байдаг буудлаг. Би бас биатлоны югаар ажиллаж исэн. Одоо менежерэр. Тэгээд тамирчнаа байгаад менежер нь байж байгаа. Би ер нь цандаа хайртай юм байна. Би цаныхаа спортын төлөө явах хэрэгтэй юм гэдгийг ойлгоод цан руу орсон. Чиэд. За өөр асуулт байх юм.
ер нь сонирхчийн сонирхчийн одоо хаалчих юу гэх юм бэ? Сонирхчийн хэлийн тамирчин бол гэх юм бол одоо хамгийн багтаа хэр удаан хугацаанд хичээл хийж ер нь тамирчныг юу гэхдээ вэ? Сонирхогч гэдэг бол одоо эхлээд ямар ч юм нэг сар хичээлнэ. Сар ингээд цан дээрээ дасаад цантайгаа ингээд унахгүй зөв унж сураад нөгөө бөхчүүд нэг эхлээд нэг зөв унж сурдээ штэ. Тэрэн шиг бэртэхгүйгээр зөв унж сураад тэгээд техникийн эзэмшил ямар ч байсан сарын хугацаа байна. За тэгээд сараас хойш бол хурдан явах уу, ийм жигдээр хичээлэх үү, өөрийгөө илүү дайчлах уу гэдгээ өөрөө сонгоол юм да. Илүү нөгөө нэг юу гэдэглээ хөдөлгөөний өвсөлтөө буюу ер нь эрэгтэй хүмүүсд хамгийн түрүүнд их сурчдээ штэ. Эрэгтэй хүмүүсд бол нэг